Тэгвэл Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд болон бусад холбогд талбарынхан Төв аймгийн Жаргаланд сум, Сэлэнг аймгийн Сайхан сумд ажилласан байна. Энэ жилийн хувьд тарайны чанар өмнөх жилийнхээ сайн байгааг мэрэгжлийн хүмүүс онцолж байна. Төв аймгийн Жаргаланд сумын хэмжээнд төмс уралтай ажил өнөөдрийн байдлаар 70% үргэлжилж байна. Харин тарайлынгийн гол бүс нутаг Сэлэнг аймагт үр тарайны уралт 14.6, төмс 43.5, хүнсний ногоо 43.1% үргэлжилж байна. 80% өрчлөлт явж байна өнөөдөр байтал. Ер нь л одоо бид нар чинь олсон ногоон жилийнхээ олсон орлогоос нь тодорхой хувийн техникийн шинжилж юм уу эсвэл нэг сайжруулах юм уу тиймэрхүү байдлаар л яаж юм тэрнээс бол одоо тодорхой дөрвөт төсөл хөтөлбөрт хамрагдсан. Тэгээ яг яасан юм гэдэг нь төмсний тухайд бол жил болгон л яаж шинжил хийж байна. Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны харьяа 180 мянган тонн агуулах байдаг. Энэ жил хөдөө аж ахуйг дэмжих сан 60-100 мянган тонн буудаг 7 салбартаа авахар төлөвлөжээ. Урд нь бол ингээд ангилдаг байсан. Тэгээ өнгөрсөн жил бол бид нэр бол ангилааг тоон тутамд 80 мянган төгрөгөөр бодож урамшуулл өгсөн. За энэ жил гэсэндээ бас бодлого гаргаад бол ангилахгүйгээр урамшуулл олгоно. А гэхдээ бол бас энэ ас хязгаар бүс нутаг дуус дорнод аймаг руу бол бас тээвэр хоол харьцангуй зардал өндөр байдаг. Бидний урамшууллыг бас арай нэмүүд олсч өгсөн гэсэн тарайлагчдын санал бол их гардаг. Энийг бол бас бодлогын төвшөнд яамн дээрээ ярьж бид нэр шийдвэрлэнэ. Хурш орнуудад үүссэн нөхцөл байдал ковид цар тахлаас шалтгаалж газар тарайлангийн үйлдвэрлэл чарлахтай бүх орцын мөн 30-35% өссөн. Тэгвэл энэ жил хөдөө аж ахуйг дэмжих санд 1-р ангиллын улаан буудай 1 тонн нь 1 сая төгрөг, 2-р ангиллын улаан буудай 1 тонн 970 мянган төгрөг, 3-р ангиллын улаан буудай 1 тонн 940 мянган төгрөг, 4-р ангиллын улаан буудай 1 тонн 880 мянган төгрөгөөр тооцож хүлээ авахарсан. 440 мянган тонн улаан буудай хүлээж авах гэсэн. Тэгэхээр тэр үрэндээ авч үлдээд 300 мянган тонныг бол хурлын хэрэгцээнд одоо хэрэглэх ёстой. Тэгэхээр энэ урах цотоосон урчсан балансаар бол одоо 100% өөрийнхөө хэрэгцээг хангахнаа гэсэн ийм төлөвтэй байгаа. Төсвөл дээр нь ч юм уу, дундуур нь ч юм уу, цаг агаар ямар болох нь хэр нөлөөлөх вэ? Энэ байдлаас нэлээд шилтгаална. Авсан байнал авлаа гэж одоо савандаа хийсэн байнал хэлэхээс биш одоо бас 100% хэлж чадахгүй. Сэлэнг аймгийн Сайхан сумын хөдөө аж ахуйг дэмжих сангийн хөтөл салбарт 9-р сарын 19-нд эхлэн хүнсний улаан буудай хүлээ авч байна. Өнөөдрийн байдлаар 8 аж ахуй нэгжээс нийт 241 тонн хүнсний улаан буудай хүлээ авчээ.